Боновита лаборатори нь анх 2015 онд эмнэл зүйн лабораторийн тусламж үйлчилгээ үзүүлэх зорилгоор үүсгэн байгуулагдсан ба салбартаа мэргэшсэн эмч мэргэжлийн хамт олонтойгоор 10 дахь жилдээ тогтвортой үйл ажиллагаа явуулж байна. Манай хамт олон 153 нэр төрлийн ховор шинжилгээ үйлчилгээ үзүүлдгээрээ онцлогтой. Бид дэлхийд тэргүүлэгч техник технологийг нэвтрүүлж олон улсын стандартыг хэрэгжүүлснээр 21 аймаг 9 дүүрэгт сорьц цуглуулах салбаруудаа байгуулан Монголын хамгийн анхны цахим сүлжээ хувийн хэвшлийн 24/7 лабораторийн үйл ажиллагаа явуулж байсан үнэт туршлагатай. Манай байгууллага ISO 9001, ISO 45001, ISO 14001, MNS ISO 15189, MNS ISO 17025 гэх таван стандартыг нэвтрүүлж нэгдсэн менежментийн тогтолцоог цогцоор хэрэгжүүлэн магадлан итгэмжлэгдсэн. 2023 оноос генетикийн лабораторийн үйл ажиллагаа явуулж эцэг тогтоох ДНХ шинжилгээг хийж эхэллээ. Баталгаат хариу, зөв оношийн эхлэл, Боновита лаборатори.